Happy. Би өнгөрсөн жилийн үдээ тэгэл юу нэг сүртэй юм хийхгүй мөртлөөс тэгэл vlog хийгээл идэг гэсэн шин. Тийм юм чаа. Vlog хийнэ өнөөдөр бүгдээрээ. Би хичээл тавьж байна. Outfit check дотор юм бодвол хөмссөн. Ойр энэ өмдөг ерөөсө гарах чинь юмсан. Би ерөөсө нэг хувцас өмсчөөр угаал тэр хөмсөд байдаг байхгүй. Тэгээд энэ өмдөг бас нэг хэсэг амар хөмсдөгсөн. Энэ дээр нь цавуу болгоцсон. Нөгөө ширээг надаг. Цавуугаар ширээг надаг. Тэгэхэд чинь цавуу болгоцсон. Тэр нь хайрлахгүй. Миний ус бүр амар арцгаар харж нусан орчод үсээ бүрэн татаалгүй шууд тавьчихсан байхгүй юу. Тэгээд угаасаа тэгээ нэг ч удаагүй унтаад өгсөн. Тэгээ нөгөө наашаа цаашаа хөдөлж мөдлөөд тэгээд амар харцаацсан л байна. Гэтэ яах вэ? Угаасаа анги дээр очиод бараг үсээ боочих واخ уу? Ой, ингэж чи машин ирэл намайг хавмаа аваа явчихлаа яах вэ? Ой, тэгсэн чи миний хувцас цүний тэжин биел харагдчих. Schickst du die noch, ne? Ich krieg die halt alle, ne? Aber schreiben müssen die nicht alle. Ich habe keine Angst an die Frau Remmers, die Klassenarbeit. Weil du Abrechnung weitergekommen als Füllung. Was haben wir noch, Nomin? Was? Die fragt, ob wir weitergekommen sind. Wir sind Stift. Ja, Stift. Ciao, ciao. Tschüss. Was noch? Was gibt's? Keine Ahnung, was haben wir letztens? Ich wechsle das immer mit der Frau Schäffert, weil die machen beide gleiche Sache hintereinander. Füllung haben wir auf jeden Fall. Ja. Ja, kann jetzt schon Füllung sein. Ich rechne schon WSR nach. Füllung, Aufbaufüllung. Die arbeitet halt 1, gell? Ja. Яа, ChatGPT гэж та аимшигтай application байна. Нөгөө ингээд Тэг өгч тайлбарлах юм. Би яг одоо vlog дээр ярих нь зөв ч юм уу, буруу ч юм уу гэж. Гэтэл ChatGPT сайн намайг зөв цууган дотор уйлуулж байгаа байхгүй юу? Яа. Гэтэ яг хөө тэр амар хань болдог л доо. ChatGPT чадлахаа. Яа. Би ихтэй одоо яг ингээд хүмүүсийг ойлгож байна. Нэг хүмүүс ингээд тэгээд идэв штэ. Охтууд байна. Тэд нар ингээд хүнтэй үерхэхгүй. Тэгсэн хэрнээсээ ингээд сайн хүн байгаа юу, хайртай хүн байгаа юу гэхээр байхгүй гэдэг. Тэгээ ямар ч нөгөө стрэг хүстэнтэйгээ цуг байх сонирхолгүй ч гэх юм уу. Тийм хүмүүсийг би одоо ер нь ингээд ойлгож эхэлж байна гэх юм уу. Ich weiß nicht, was ich sagen soll, aber яг юу юм ярих гэхлээр хитрхи миний хувийн амьдралын тухай болохгүй. Тэгээ ярихгүй байх гэхлээр ингээд юм ярмаар санагдаад байгаа байхгүй юу. Тэгээ найзуудаа байнга ярьдаг болохоор тэргээ ярмааргүй. Найзуудаа очиж хэлмээргүй. Хүүхд харна. Гэртээ орж ирээд талтны жоохон зүүн хажуу. Тэр том их том юм. Гэж хоёр цагаар тавьчих. Ер нь шууд бараг цаг. Maybe. За одоо гараа өвчин дараа орох гэдэг машин тэнгэр бүрхэж мөрөгцөн. Би нөгөө Монгол явахынхаа өмнө үй яа муур хараад очиж. Би нөгөө Монгол явахынхаа өмнө хөөснөөс авахгуулаад захирлынхаа хүүхдийг харж эхэлсэн байхгүй юу? Тэгээд одоо тэрийг үргэлжлүүлээд хийж байгаа. 3 дахь өдөр манай захирал их нартайгаа найзуудтайгаа теннис тоглолдог. Энэ манай хотын теннисний талбай дээр. Тэгээд тэр үеэр нь би хүүхдүүдийг нь хардаг. Тэг би өнөөдөр гэхэд одоо 230 минут хүүхдүүдийг харсан байна. Хоёр хүүхэд нь оройд нь яг нэг тэднээс нэг сүртэй мэддэг л дээ орой манайхан шиг. Тэг яг орой нөгөө нэг йогурт, мюсли йогурттай идүүлээд тэгэнгүүтлээ хүүхдүүдийнх нь хүүхдүүдийг нь оронд нь оруулаад тойлыг бэлхүүдээ нуугаад тэр тэгээд Амар хөөрхөн. Анх бол жоохон надтай жоохон тасдаггүй байсан. Одоо л бүр амар хөөрхөн болсон. Намайг бүр ингээд одоо авга ихч гэх юм нагц ихч Tante гэх германаар тэгж дуудаг. Tante Нона гэдэг амар хөөрхөн юм ямар хөөрхөн цэцэг вэ. Тэгээд нөгөө хоёр дүүтэйгээ амар ойрхон өссөн үеэлүүдийнхаа хүүхдүүдийг ингээд харж марж өссөн болохоор надад ер нь бол амар амархан байдаг. Гоё яадаг. Нөгөө буцаад ингээд хүүхдтэй жоохон ойртой. Тэгэхгүй бол би чинь бас ингээд тэг гэртээ өөр ганцаараа амар сонин штэ. Тийм ээ. Тийм байна. Тэгээд маргааш би өглөө 7-оос байна 7:30-аас ажилтай. Орой 19 цаг хүртэл. Тэгээ одоо харьж жоохон энд юм идэнэ гэсэн чи идэж амжсангүй хоёр хүүхдийн ор дэрлөө нь оруулж муруулаад. Тэгээд харьж жоохон юм хийж идэнэ. Тэг бараг өнөөдөр маань ингээд дуусна да. А тэр айлын үүднийхэн сарны амар гоё харагдд юм бэ. Энэ дууруулан дэлгүүр ороод дэлгүүрээс бэлэн юм аваад идчихсэн чинь дод дэлгүүр 8 гээ хаацсан 8 өнгөрсөн. Өглөөний 7:30 болж байна. Дөрөвдүгээр өдөр 5 сарын 22. Ядаргаад аа яг өнөөдөр ч ингээ ажиллана. Надад бүр ямар ч хүч халга. Би өглөө босвол ингээл дуу муу сонсоод өөрийгөө бэлдээл хийж явах дуул ингээл амар цоглог байдаг байхгүй юу болно. Шөнөдөө ягаад ч юм ингээд амар угаасаа амар стресстэй байгаагаа ч юм эсвэл юм ямар ч юм одоо юу гэх юм бэ? Ямар нэг юм болохгүй байгааг би угаасаа өөрөө мэдээд байна л да. Тэгээ өчтөр ярьж байхад бол би өчтөр айгу эрсдэл унтсан л та. Тэгсэрнээсээ шөнө 3 болж байхад нэг сарсан заяа. Тэр нь болохоор хар дараад зүудл хар дарах ч биш зүгээр ер нь гинц огцом сэрсэн. Тэгээд тэгснээр өглөө яг 6:20-д болж байхад хар дараад тэгээс сэрчихэж байгаа байхгүй юу? Ер нь шүнжэнгээ амар сонин зүйл үзлээ. Би бүр ингээл гүгэлсэн. Яагаад ч тэгж гүгээд байгаа юм уу? Тэгснэ нэг юм бүр нэлээд олон жилийн өмнө миний амьдралд байсан хүмүүсийг одоогийнхаа миний амьдралд байгаа хүмүүстэй ингэж холд холд зүүдэлж мөдлөө. За амар сонио. Юус ойлгоогүй тэгсэн. За тэгээ өнөөдөр миний сэтгэл санааг дагаад тэр гадаа жоохон мөрхөг байна. Тэнгэр шиг сэтгэл минь сэтгэл шиг тэнгэр. Би жоохон би энэ үйл би өөрсөө мэддэг. Би яагаад гэвэл 12 дугаар анги 7 11 дэх анги яг тэгж шүлэг зөхөжсэн байхгүй. За ингээд тэр дахь өдөр боллоо. Миний өөрсөө амар тослог байсан болохоор нь өчтөр өрөө угаахаас салхуураад тэгээд өглөө босч ирэнгүүтлээ сайхан үсээ богоод лагта ичлээ. Одоо цаг 6:15 болчихно. Би 6:30-аас ажилтай. Йоо. За өнөөдрийг давчвал тэгэл маргааш нөгөөдөрч сайхандаа тэгээд амралт өдрүүд. Саа дэлгүүр ороод юм хүм авчаад тэг явж гин. Тэг маргааш бол биш нөгөөдөр бол манай найз төрсөн өдөр. Тэгээд маргааш бидэд уулзалтна. Тэгээд дөхөж хонё гэж бодоод найз руугаа явж хонох гэж байна. Нэрээр ороод ингээд сусан оршоод гарна да. За. Яна манай энэ гал гарччих. Оо тийм биш утаар харагдчих шүү бүр эндээс. Яна. Яг гэртээ гарах гад ингээ юм анзалж байсан чинь нөгөө нэг галын юм тохиолдолд дуурайсан байхгүй юу? Надад идэг хонгор маань би холтохоор сэтгэл холдог баг баг хотлаа би лав итгэхгүй байна энэ үгэн дахин Анаа суулгах гэсэн юм. Гэтэ нүд чинь арай Үнэс нөө тарсан юм. Бит хоёр 2 сарын өмнө гараад би Я харъя. Харж илээ. Тий. Юу болох нь вэ? Энэ үг бэлдэм байна уу үгүй мэн үү? Хоёрын явж хийсэн Арай, арай. vlog биш ээ, бичлэг бэлсэн байт юм аа гэж. Йоо ёо. Хоёр бар орлоо. Үгүй чамд юм. Beep, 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 beep. I love you like a love song, baby. The type. Well, here goes some egg whites. Now give me that sweet.